алгаагийн амар төвшин, эрчим хүчний зохицуулахоор хилцсийн дараг, далх сүрэнгийн бямба сүрэн, хуваарай бизнес эрхлэгч. Дашторжийн бат жаргал, хонгорын хүүхдүүд уран бүтээлийн нэгдэл. Энэ вишийн алтан хуйг лам. Мангалын Чулуун Баатар бизнесмен. Монхрын Бадамдорж лам. Пүрэв жавын Ренцэн Билжээ R&B компани. Сандаг Доржийн Эрхэн Баяр Хаан Банкны Салбарын Захирал. Сонам Доржийн Дашаамглан Дасар компани захирал. Сүр Бадрахын Зол Баяр